Бибистлэс таамтайгаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Ингээд кофе цай нэвтрүүлгээр үзэгч та бүхэндээ сонирхолтой хэрэгтэй мэдээллийг хүргэдэг байгаа. Тэгээд энэ удаагийн дугаараараа хүндтэй зочно танилцуулъя. Анагаах ухааны доктор профессор Амар Сайхан хүрэлцэн ирсэн байна. Өглөөний мэнд хүргэе. За сайн байцгаана уу? Өглөөний мэнд та бүхэнд хүргэе. За тэгэхээр бас үзэгч та бүхэндээ Монголын Евангелийн Евслээс санаачилсан бас төслийн талаар бас ярилцахаар тий. Амар Сайхан таныг уурсан байна. Тэгээд өөрчлөлтийн хүч гээд маш гоё юм төслийн ном гарсан байгаа. Тэгээд энэ талаар бас ярилцаад бас тий үзэгчтэй бас сонирхолтой мэдээллийг хүргэхээр таныг уурсан байгаа. Тэгээд та бас эхлээд үзэгчтэй өөрийгөө танилцуулахгүй юу? За намайг ерөнхийдөө Базрын Амар Сайхан гэдэг. За миний бие бол ерөнхийдөө нэг намтар төөхн богинохон гэдэг шиг ерөнхийдөө одоо Эгэлжирийн тэгээд одоо Улаанбаатар хотноо өсөж хөгжиж байж байгаа. Тэгээд улмаар 85 онд бүгд нэгдэхгүй болсын Гаваноотын анагаах ухааны сургууль сураад 91 он төгсч ирээд тэгээд одоогоо хүртэл одоо анагаахын шинжлэх ухааны үндэснийх сургуульд одоо багшаас нахгуулаад дэд захирал хүртэл бас ингээд одоо ажиллаж ирсэн намтар түүхэн маань богинохоо тийм хүн байна. Анагаах ухааны доктор профессор цолтой тийм байна. Хэрэв энэ өөрчлөлтийн хүч гээд энэ төслийн одоо номон дээр болохоор яг та бол яг гол дүрээр тий яг өөрөө бас яг орсон байна л та. Тэгэхээр энэ бас сонирхолтой сандлчд яагаад ямар өөрчлөлт танд одоо тохиолдов тий тэрийг бас бас үзэгчдээ сонирхолж ярихгүй. За ерөнхийдөө Монголын Евангелийн эвсэл буюу Монголын одоо Христийн сүм цуглааны одоо хамгийн том өдөрдох байгууллагууд буюу энэ Монголын Евангелийн эвслээс зохион байгуулж байгаа дээрэс нь өөрчлөлтийн хүч гэдэг бол энэ 10 хүний амьдралын өөрчлөгдсөн түүхийн талаар энэ ном бол нэтл одоо маань Монголын хүмүүс бид нар айлаас ирэхээр абдраа уудлаг гэдэг шиг заавал дэлхийн ертөнцийн хүмүүсийн өөрчлөлтийн гадны хүмүүсийн түүхийг уншихаар бас Монгол хүний эгэлжирийн хүмүүсийн амьдралын өөрчлөгдсөн түүхийг ингээд 10 хүний түүхийг одоо энэ ном болгоод гаргасан монголчууддаа үнэхээр өөрчлөлт гэдэг бол хүмүүсийн амьдрал яаж өөрчлөгдсөн, ямар утга учиртай болсон, ямар мөрөөдөл зоригтой байсан, ямар одоо амьдрал нь өнөөдөр өөрчлөлтийн энэ хүчээр яаж хэрхэн өөрчлөгдсөн тухай гэрчилсэн юм гэрчлийн түүх байгаа. Тэр бас энэ мэдээж одоо хүн болгоны өөрсдийнхөө одоо тий үзэл бодол мэдээж өөр өөр байгаа. Тэгээ энэ өөрчлөлтийг хийхэд яг одоо тий бид нар гадны нөлөөг аваад байдığım уу тий эсвэл хүн өөрөө яг одоо юу тий өөрчлөхийг хүсээд яг ийм өөрчлөлтөнд орж гэнэ үү? За тэгэхээр бид нар ер нь зөвхөн бид нар бол би Монгол хүмүүс бол тий өөрчлөлт шинжлэл за энийг зарим нэг одоо бид нар бол засах тийм үү одоо молын хэмжээ хэлээр одоо ярьдаг бид нар бол өөрийгөө сайхан болох өөрийгөө босруулах мэдлэгтэй чадвартай авьяастай болох тийм үү за тэгэл дээрэс нь гой сайхан харагдахаас ахгуулаад бид нар өөрчлөлтийг бол өөрөө өөрийнхөө ойлголт дээр явж ирсэн. Гэхдээ өөрчлөлт гэдэг бол ерөнхийдөө хүмүүсийн зүрх сэтгэлийн дотоос эхэлдэг тийм байгаа. Энийг бол эртний монголчууд болоод өөрийгөө засах өөрөө өөрчлөх дараад нь гэрээ засах төрөө засах гэдэг утгаар явж ирсэн. Тэгэхээр бид нар бол өөрийгөө өөрчилсөн буюу өөрийгөө хинбэ гэдгээ таних, өөрийгөө ялах. Тэгээ ялангуяа бидний дотор байж байгаа энэ он жилүүдийн хувьдсан шарах асуудал, бэрхшээл, зовлон, зовлон, шанал энэ бүх зүйлийг бид нар өөрсдөө шийдэж чадахгүй. Энийг биднийг одоо шөлөө өөрчлөх тодорхой нэг хүч үүдэг. Тэр нь өөрчлөх хүч нь бол ерөнхийдөө миний итгэл үншлигүүд бол Тэнгэр газрыг бүтээсэн гайхамшигтай Бурхан эзэн хүчээр бид нэр өөрчлөгдөж бидний амьдрал илүү амьдралыг өөрөөр харах. Энэ хүчээр дамжуулаад бидний амьдралын утга учир, зориг мөрөөдөл, мөн бусдыг хайрлах, хайрлын одоо өнцөг маань хүртэл, хараа хараа маань хүртэл, ус орно харах, үзэх тэр үзэл бодлууд маань хүртэл өөрчлөгдсөн энэ өөрчлөлтийн хүч гэдэг энэ том агуулгын дотор энэ бүх зүйлүүд ингээд орж явж байгаа учраас би энэ өөрчлөлтийн хүчийг мэдэрсэн. Өөрчлөлтийн хүчээр өнөөдөр бас ингээд өөрийн зориг мөрөөдөл улс оронд байна. Өөрчлөлт шинжилдэг авчирч байгаа энэ цаг үед бас ингээд гэрчилж байгаа да. Би бас өөрөө таатай байдаг.
Тэгэхээр бид нар яг одоо хүн төрөлхтөө яг юуны төлөө амьдраад идэм бол тэгээ одоо яг ингээд бодит байдлаар бол яг одоо тийм материалын зүйлд тий ажил хийгээл цалинг авахын төлөө ажиллаж байгаа ч юм уу тий ийм байдалтай байгаад нь тий яг эцсийн дүндээ бид нар юуны төлөө амьдраад байгаа юм болов энэ бас тийм ээ ер нь бол бид нар яг юуны төлөө амьдарч байгаа за мэдээж амьдралын утга учир бид нэр ингээм ном хэвлэл одоо уншиж очиж сураад тодорхой амьдралын нугчаан дунд ороод ирэхэд бид нэр үнийг хайж эхэлдэг амьдрал юуны би юуны төлөө амьдраад байгаа үнэн гэж юу юм үнэн гэж хаана байгаа тэгвэл яг хуу бас нэгэн хэлэхэд бол ерөнхийдөө монголчууд бол эрт дээр үед бол одоо Чингис хааны хэлсэн үг гэдэг өглөө үнийг болоход үдээсээ шүгхэд амар гэдэг тэг харамсалтай нь бидний дунд бас нэг гашин хүн бас үг гэдэг тийм монголчууд жар дээр ухаараад 61 дээр явчих гэдэг. Тэгэхээр энэ амьдралыг одоо яг утга учир ойлгоод ирэхээр явах цаг болчвол айгүй харамсалтай. Харин үннийг тэр ухаарлыг тэр жинхэнэ хорвоо ертөнцийн тэр бүх зүйлүүдийн болж байгаа тэр жинхэнэ үннийг олно гэдэг бол бидний хувьд бол энэ үннийг олсон хүн ямар утга учиртай амьдрах вэ? Ямар мөрөөдөл зоригтой амьдрах вэ? Тэгэхээр энэ өөрчлөлтийн түүх бол бас үнэнтэй учирсан түүх явж байгаа. Энэ одоо үннийг мэдээд аа миний амьдрал ийм байсан бол энийг би өөрчилж болох юм байна. Миний амьдрал ийм замаар явж байсан бол би үнэхээр тэр одоо бурхан эзэн Тэнгэр газар бүтээсэн бурхан эзэнтэй хамт олоход миний амьдрал утга учиртай, бусдын төлөө ухаарлтай өөрчлөгдсөн тэрүүгээр болсон нийгэмдээ болон энэ иргэн тойронд сайн сайхан өөрчлөлтийг авчирсан тийм одоо үнний түүхүүд явж байгаа гэж ойлгож байна. Тэр бас таны яг энэ ном дээр таны яг түүхийг ингээ харахад бас яг Япон улсад байхдаа гэдэг тийм Японд сурч байхдаа гэдэг чинь тэгэхээр бас сурч байхдаа хэр нэлээ олон жилийн өмнө байсан бол тийм би ерөнхийдөө 91 онд Куб улсад төгсч ирээд дараад нь 97-оос 2002 онд бол ерөнхийдөө Токиогийн анагаах ухааны шүдний сургуульд бас шүдний эмч мэрэгчлэр одоо докторийн зэргийг сонгоосон. Тэгээд мэдээж тухайн цаг үед бол монголчуудын хувьд бол хамгийн л одоо өндөр мэрэгжил мэдлэг боловсрол ихтэй сургууль сурч ирсэн хүний хувьд бол нэг талаасаа харахад одоо оргилд нь байгаа ч юм шиг нөгөө талаасаа харахад миний зүрх сэтгэл дотор олон хоосон орон зай. Тийм байсан. Одоо магадгүй би мундаг, би чадж амж гэдэг юм аа. Нөгөө талд дотор миний хувьд бол маш их одоо хоос орон зайсэн учраас яг энэ цаг үеэс эхлээ би ерөнхийдөө миний амьдралын утга учир үе. Үнэхээр миний зорилго би өнөөдөр юуны төлөө явж, юуны төлөө өнөөдөр миний амьдарч байгаа утга учираа дага учирсан, золгосон нэг өрөлөл Тэнгэр газар бүтээсэн Бурхан эзэнтэй Есүстэй залгагдсан тэр үе бол миний амьдралын уу Токиод байх үе миний амьдралын өөрчлөлтийн түүхийн одоо эргэлтийн цаг байсан гэж боддог. Тэр мэдээж яг хүн ер нь аль тий бодлороо ер нь аль яг тэгж ярьдаг юм бодлороо өөрийгөө тий маш их ингээд зовоодөг аа тий бодол өөрөө хүнийг зовоож тархийг ажилуулдаг ч юм уу тий тэр дотоод хүн хоосон байна гэдэг чинь ер нь өөрөө тэгэл хайр инерл байхгүй болсон байна л гэсэн үг шүү тий. Тэгээ ер нь бол одоо Библийн номон дээр байдаг хүн зүрхний бэлгэлээр амн ярддаг гэж байна. Бидний зүрх, бидний бодол, бидний юу дүүрэн одоо уугашуугаар, гонтлоор юмыг одоо сөрөг байдлаар харахаар бол бидний амнаас дандаа сөргөл гарч байна. Бид нэр зоригтой, мөрөөдөлтэй, хайраар дүүрэн, мөрөөдлөөр дүүрэн бол бидний амнаас мөрөөдөл, зориг, хайр гарч байна. Тэгэхээр бид нэр энэ өөрчлөлтийн үч бол зүрхээ юугаар дүрх вэ? Зүрхээ тэр бурхны хайраар дүрх. Зүрхээ зөв бодлоор дүрх. Зүрхээ сайн сайхнаар дүрхжиж бид нар бусдыг үнэхээр тэр гэл цацрсан байдлаар нь харна. Бид нар зүрхээ хараар л яваад байвал юм хар мэдний шиллээр харж байгаатай л адилхан тийм байдаг. Тийм учраас миний хувьд бол энэ бидний бодол тэгээ өнөөдөр нийгмийн байдал ямар байгаалоо маш олон одоо олон асуудал байгаа ч гэсэн бид нар би Монголын нийгмийг өөдрөгөр харж байгаа. Монголын нийгмийг сайн сайхнаар харж байгаа. Монголчуудын хувьд бид нарт үнэхээр гайхамшигтай сайхан цагуд мөдгөн ирж байгаа. Яагаад гэвэл хүмүүс зүрх сэтгэлдээ их баригч бай, эрх мэдлэлтэн ч бай. Одоо
мундаг мундаг том баян одоо алтрын оргил төрсөн хүмүүс ч бүгд тэрэл үнийг хайж байгаа. Үнэн бол орхон байгаа. Тэгээд энэ газар нутаг дээр бас сайхан цаг ирж яваа ирсэн байгаа. Тэгэхээр би монголчуудыг бас ингээд энэ төр өөрчлөлт үүсгэж мэдрээсэй гэж бас уриалж байгаа. Энэ нам дээр бас одоо байналаа олон хүний 10 хүний тий одоо яг амьдралыг ингээд тусгасан байгаа. Тэгээд тэнд дээр янз янзын амьдралтай хүмүүс бас одоо өөрчлөгдсөн гэж одоо нам дээр байна л да. Тэгээ энэ ном дээр бол зүгээр л Монголын одоо бидний л эгэл жирийн ард түмний эгэл хүмүүсийн түүх байгаа. Энэ дээр эгэл гэдэг нь бол мэдээж энэ дээр бас одоо хогийн буюу одоохоор бидний өнцөг дээр амьдарч ирсэн одоо өнчин хүүхдийн амьдралын өөрчлөлтийн түүх байна. Өгөөгөө бүр хүнд хэцүү бүр архины маш гүн зэрэгт ороод ингээ бүр найдвар болж исэн архиудгүйний өөрчлөлтийн түүхээр бусдыг хайрлах хүчтэй болоод ингээ гэр бүлийн цэцгэлээ явж байгаа хүмүүсийн түүх байна. Шоронд ороод итгэл найдвар бүх зүйлүүд нь цөхрөнгөө барсангуудаа дараад нь үнэхээр бурхан эзэнтэй мэдээд залгагдаад амьдрал нь өөрчлөлөө бусдын төлөө явж байгаа үнэхээр тэр хайрыг түгээх юм төлөө явж байгаа дайчин баатруудынд бас түүх байна. Мэдлэг чадвар оюун ухаанаараа бас ингээд улс орнодоо өөрчлөлтийн хүчин мэдээд улс орныхаа сайн сайхны төлөө явж байгаа хүмүүсийн түүх гээд бүх одоо сайхан түүхээр мэдээж монголчууд бол сайхан түүх унших дуртай. Яаж баян болох уу, яаж алдар хүнтэй болох уу, яаж одоо бусдын оюун бодол санааг одоо эзэмдэхүүж гэдэг ийм сайхан түүх байгаа болооч бид нар эхлээд хамгийн ингээсээ үгүй энгийн өөрчлөлтөөс хийсэн одоо монгол хүмүүсийн эгэл хүмүүсийн түүх байгаа учир. Гэхдээ тэр өөрчлөлтийн түүх нь үнэхээр гайхамшигтай түүхүүд байна. Маш гоё одоо юу гэдэг ерөнхийдөө бол Монголын одоо нийгэмд мэдээж архины хамааралтай орсон маш олон хүмүүс байгаа. Тэр хүмүүсийг бас шууд ингээд одоо өөрчлөн гэхэд маш хэцүү байдаг. Тэг ер нь бол за иймэрхүү байдлаар амьдралаа өөрчилсөн хүмүүс бол зөндөө байна л та. Тэгээд энэ дээр бас өөрчлөгдөж байгаа хүмүүс бас эргэн тойрондоос тэрийг мэдрүүлэх юм бол тийм маш сайхан одоо ирээдүйн амьдрал нь гэрэлтэй болж штэ. Тэг тэр хогийн цэг дээр амьдарч ирсэн хүн яаж тэр одоо өөрийнхөө ямар ч одоо тэр хүний сэтгэлийн хүч байхгүй болсон байгаа. Тэгэхээр тэр бол бас өөртөө сэтгэлийн хүчийг өгөөд сайхан амьдралыг бас үргэлжлүүлээд явна гэдэг бол маш гоё юм л та. Тэгээд иймэрхүү зүйлийг бас эргэн тойрондоо бас түгээж явах тий сайн сайхан бие биенийгээ амьдрахад бас туслах нь маш чухал юм болов уу гэж бодлоо л та. Тэгээд ер нь бол монголчууд бид нэр альва нэг юм ихтэй сайн үс дэлгэр болтгой гэж хэлдэг шиг. Магадгүй энэ хүмүүсийн өөрчлөлтийн түүхийг уншаад үнэхээр ийм сайх үс үү тийм үү. Өнөөдөр айл гэрийнхаа хин нэгэн айл гэрд ямар нэг асуудал архины асуудалт хүмүүс байдаг мэдээж энэ болнуулдгүй хүн болгоо энийг одоо өөрчлөх гэж шинжлэх гэж эмчлэх гэж энэ төлөө Монголын айл гэр болон хичнээн сая төгрөг одоо оюун мэдлэг энерги бид нар алдаж барж байгаа хүлээ. Гэтэл зүгээр энэ хүмүүсийн түүхийг уншаад тэгээ үнэхээр би одоо уриалж байгаа бол та бүгд асуудал байх бол та бүгдд өнөөдөр зөвхөн арх гэлдгөө бид нар тийм үү аливаа зөв айлгэр болгонд Монголын айлгэр болгонд би өөр эмч хүний хувьд бол бас мэддэг учраас айлгэр болд сэтгэлийн сэтгцийн архины донтолтын асуудлууг бол би юу хөсөж байгаа үгэл ерөнхийдөө яг ингээд тэнгэр газрыг бүтээсэн бага бурхан бага байгаа гэдэгт итгээд тэгээд яг тэр бага газраа магадгүй энэ номыг уншаад үнэхээр тэнгэр газрыг бүтээсэн бурхан эзэн бол би өөрчлөгдмөр бай. Би энэ утга учиртай амьдрмаар байна. Би тэрийг өөрчлөлтийн төлөө би үнэхээр танаас гуйж байна гэдэг би магадгүй залбираасаа гэж хүсэж байна. Тэгээд энэ хүчийг мэдээсэй. Энэ нэг зүгээр би нэг аваад эзэмшээд одоо зарах гэж байгаа зүйл биш. Монголчуу бүх хүн бүхэн болгоно үнгүй өгцсөн. Энэ бүх хүмүүс өөрийнхөө амьдралыг өөрчлөх чадалтай. Тэгээд одоо юу гэдэг энэ сайхан цаг үед бид нар бас монголчууд маань айл гэр болгон асуудал бэрхшээл зовлон одоо гонгоно шүлт байхгүйгээр бид нэр бас сайхан амьдрах тийм болцоотой цаг бас бидэнд бас одоо яг энэ цаг үед зөв учраас би өөрөө монголчуудыг л өрөөж та нар өөрсдөө зүрх сэтгэлдээ өрөөсэй л гэж байна.
Тэгэхээр бас эмч хүний хувьд одоо таны бас ингээд харж байгаад бас тийм эмч байх хугацаанд өөрийнхөө яг одоо тийм мэрэгжлийнхээ одоо талын тийм ангаах ухааны одоо энэ салбартаа бас өөрийн хийсэн бас тийм бүтээсэн бас нэг хоёр том ажил байна. Тэр бол маш бас энэ Монголынхоо ирээдүйд тийм бас энэ нэмэлгийн салбарт бас хийсэн маш том хөрөнгө оруулалт юм болов уу гэж бодож байна. Тэр талаар бас ярихгүй. Тийм. Би өөрөө бас нөгөө яг 91 он дээр анагаахан сургууль багш болж байхад ингээд 91-92 оноос Монгол улсын эмч гэдэг тогтолцоонд бас нэг асуудал гарсан, гажуудал гарсан юм. Ингээд монголчууд энэний одоо өр өрсөйг бүгд дээр амсч байсан. Ягд үл их сургууль уу анагаахан эмч хэлдэг сургууль нэг сургуулийн эмнэлэг байхгүй. Эмнэлэг байхгүйгээс болоод танхимд за магадгүй нэг нааштай хандсан эмнэлгүүд нь эмч ганц хоёр үзэж харц залуучууд эмч болдог. За цаашаа харж байгаа юм бол нь болоор ихэд тэр болон болцоо нөхцөл нь олгохгүйгээс болоод нөгөө бол бааз эмнэлэггүйгээс болоод анагаахан эмчлэг тогтолцоо нэлээд том гажуудал гарч ирсэн. За үний өр өршиг бол ерөөхэд яаж гарч ирсэн бол жилдээ 50-60 мянган монгол бол гадагшаа эмчилгээ үйлчилгээ авах Монголын анагаах ухаанд одоо итгэл нь магадгүй тодорхой хэмжээгээр эмчлэх болцоо төж байсан болцоо гэж байсан гадагшаа явах байр орон гэрээ зарах баатар гуйхаас хойлоод ер нь бол альбан ус дуу 400 сая доллар бол ингээд гарч ирсэн. Тэгээд энэ юу бол ерөөсөө л эмч хэлдэг тогтолцоонд их сургуулийн эмнэлэг байхгүй гэдэг. Яг хуу энийг бол одоо өөрчлөлийн шинжлэх гэдэг бол над том өрөөдөл зорилго байсан. Тэгээд тэрний маань хамгийн анхных нь бол одоо монголчуудын мэдгээр 32-ын тойрог дээр байгаа нүүр ам судлын сургуулийн их сургуулийн анхны эмнэлгийн Монгол улсын хамгийн анхны эмнэлгийн тогтолцоог одоо нэг өрөөлөл улсын төсөөс нэгч мөнгө авалгүйгээр мөрөөдлийн хүчээр ямар нэгэн гадны зээл тусламжгүйгээр зөвхөн мөрөөдлийн хүчээр хамт олонтойгоо бид нар бас ингэж босгоод анхны их сургуулийн эмнэлгийг бас бий болгож ирсэн. Тэгээд дараад нь бас Монгол улсын ард түмнийч мөрөөдлөөсөн анагаахын салбарт ажиллаж байгаа хүмүүсийч мөрөөдлөөсөн миний ч мөрөөдлөөсөн ерөнхийдөө энэ Япон Монгол эмнэлэг буюу анагаахын шинжилгээний сургуулийн бааз эмнэлгийг сонгодог утгаар нь одоо Японы таньдаг найз нөхөд их хурлын гишүүн гадаад явдлын яамны сайд болон бусад хүмүүстөө уулзаж ярилцаж ятгаж явж байгаа. Тэгээ 2013 оны 8 сард анагаахын сургуулийн дэд захирлаа аваад удаагүй байхад энэ сайхан мэдээг сонсоод Японы ард түмэн, Монголын ард түмэн зориулж их сургуулийн эмнэлэг гэдэг энэ сайхан мэдээ бол надад бол бас нэг мөрөөдлөө хоёр дахь мөрөөдөл маань биелэх том болцоо байсан. Тэгээд энэ мөрөөдөл маань биелж 2019 оны 6 сарын 18-ны өдөр Монголын ард түмэнд Японы ард түмний энэ 80 сая долларын том эмнэлэг бий болсон. Тэгээд энэ бол энэ их сургуулийн эмнэлэг гэхээс илүү их сургуулийн эмнэлгийн тогтолцоо бий болсон. Энэ одоо үр шимийг Монголын ард түмэн бас бүгдээр хамтдаа өртөж байна. Сайнч болон чанартай амж гарна. Дээрээс нь ковидыг бас энэ Япон Монгол эмнэлэг бас яасан. Одоо монголчууд эмнэлэгдэл багтаагаар бас даван туулсан. За дээрээс нь Монголын эмнэлгийн тогтолцоо маань бас яг энэний үр шимийг бас ингэж давхар одоо хүртэж Монголын ард түмэнд бас эрүүл сарвал байх болцоо олгосон учраас би энэ миний хувьд бол зөвхөн эрүүл мэндийн тогтолцоон дээр их сургуулийн эмнэлгийг бий болгох гэсэн термин бийсэн. Тэгээд би бас энэ талархаж чаддгаа. Тэгэхээр бас оюутнууд анагаахын оюутнууд маань гэсэн тийм баазтай болж байна шүү дээ. Тэгээд шууд дадлах хийгээ боддоор яг тэнд одоо дадлах хийх боломжтой. Тийм энэ ч бол чанартай эмч гарах юм сайхан боломж гарсан. Тийм. Тэгэхээр танд маш их баярлалаа. Одоо Монголын анагаах ухаан маань илүү сайн хөгжин, илүү сайн бид нар одоо дараагийн үеийн маань анагаахын шинжилгээний сургуулийг хөгжүүлээд өшөө дахиад одоо 150 ортой байсан бол одоо 350 ортой болоод өргөжүүлэх төсөлбөр нь явж байгаа. Тэгэхээр бас сайхан болно гэж би үзэж байгаа. Таны бас нөгөө шүдний анагаах ухааны доктор гэдэг тийм шүдний эмч болохоор бас тийм манай монголчууд манаас шүдэндээ их анхаарах хэстэн болов гэдэг нэг бодол төрлөлтөө. Тийм, нэгдүгээр нь яг хуу зүгээр Японд сурч байхдаа мөнд сурсанаас хойш бол нийтдээ 80 гаруй залуу яг одоо зөвхөн шүдний чиглэлээр магистр докторийн чиглэлийг бол Японд улс одоо сурах болцоо авсан. Одоо дээрэс нь одоо олон 100 залуучууд бас Японд очиж танилцаа хөгжил төвшлтийн танилцах болцоо байхад би өөр анагаахын шүдний сургуулийн захирлаар 10 гаруй жил ажиллаж байсан. Тэгээд энэ хугацаанд бас хийсэн ажлын маань үр шим маань
нөөдөр Монгол улсын шүтний салбар сайхан хөгжиж, эрчимтэй хөгжиж байгааг харж байгаа нэгдүгээр баяртай байдаг. Гэхдээ хоёрдугаар бас сэтгэл имжлүүлсэн зүйл бол Монголын ард түмний дунд ялангуяа хүүхдийн шүтний дунд, хүүхдийн дунд бол шүтний өвчин бас өндөр байгаа нь бас сэтгэл имжлүүлж байгаа ч гэсэн төр зөсөн маань бас анхаарал одоо хүүхдийн шүд угаалтын тэмцээн, хүүхдийн шүдний хамгаалалт одоо эрүүл хүүхэд эрүүл шүд тэгэл одоо том том хөтөлбөрөөр хэрэгжүүлж байгаа нь бас ямар ч байсан зорьсон ажил маань эхлэн зөв байжээ. Одоо өмнө өөр шинийг бас монголчууд амсч байгаад нь бас миний одоо шүдний эмчүүний хувьд бас би энэ бүх зүйлийг хараад бас баяртай бас талархаж явдаг л да. Тэгэхээр бас шүдэндээ анхаарах хэрэгтэй тийм эцэг эхчүүд маань хүүхдүүдээ багаас нь эхэлж зөв одоо шүдээ угаах тийм шүдээ угаах нь ямар ач тустай юм гэдгийг гэсэндээ одоо сайн анхааруулж тийм зааж өгч явах хэрэгтэй байх шүү гэж хэлмээрэн дунд нь бас зөвлөгөө авмаар санагдлаа тийм. Хойлоо бас одоо өөрчлөлтийн одоо хүч гэдэг номрогоо бас буцаад аваа л да тийм. Энэ бас яг та ингээл өөрчлөгдөхөд ойр таны гэр бүл ч юм уу тийм хажууд ийсэн хүмүүс ч одоо ямархуу одоо хүлээж авч ирсэн бэ? Яаж хүлээж авч ирсэн? Мэдээж монголчуудын хувьд бол ерөнхийдөө христ итгэлийг бол одоо харин шашин гэдгээр бид нар бол харддаг байсан, харж бага гэтэл яг ингээд Монголын эзэнт гүрний бүрдүүлжсэн 6 уг аймгийн 4 христ итгэлтэй байсан. Яг ингээд би өөрөө бас Монголын одоо түүхийг уншиж судалж маш улс орнос орноос судлаа явж байгаа хөө бидний хувьд бол ерөнхийдөө христ итгэл үе монголчуудын хувьд бол Тэнгэр одоо бурхан эзний бол Тэнгэр эзэн нэрлдэг байсан. Энэ итгэлтэй ингээд харж байгаа бид нар бас ингээд маш хүчрэхэг маш их одоо дэлхийн ус орон дээр одоо бид нар бас зөвхөн зевсгийн юм уу байл цэрэг байдлын хүчээр бас оюун бодлыг эзэлж чаддаг тийм хүчрэх ард хүм байсан. Тэгээд энэ дээр бол одоо юу гэдэг нь Монголын тэр эртний үеийн христ итгэлийг бид нарыг салгаж ойлгоод байдаг. За сорхогтой хатан христ итгэлтэй байсан юм байна. За хит бух жанжин гэдэг ингээд байдаг. Гэтэл нөгөө бидний нийт тэр хүчрэх том хараа зоригтой том дуудлагатай байсан арт төмнийг ингээд нэг хэсэгчлээ салгаад ингээд нэг тийм одоо байгаад байсан. Гэтэл яг ингээд одоо түүхэн олон баримтуудыг үзээ судлаад өнөөдөр саяхан одоо 7 хоног өмнө Монгол улсын ерөнхийлөгч Францын Нант хотод одоо Монголын Чингис хааны ингээд музей нэгээд дэлхийн ертөнцийн Монгол гэдгийг ингээд таниулаад ирэхээр дэлхийч эннээс өмнө монголчуудыг сонирхгүй байжгаад одоо сонирхож байгаа биш. Монголчууд бол дэлхийн бидний итгэл үншлийг маш их олон талаас нь судалж байсан, харлуулж байсан зүйлүүд ч байгаа. Тэгээ ерөнхийдөө бол та бүхэн мэдж байгаа бол монголчуудын одоо том том түүхэн баримтууд бол Монголын нууц төвчөө, Монголын бас энэ персик сурвалж, янз янз их сурвалжуудаар бидний итгэл үншлийг бол ерөнхийдөө одоо Тэнгэри буюу бидний харвал одоо Бурхан Эзэнтэйгээ хамт холбож байгаа эн дэлхийн ертөнцийг өөрчилсөн том өөрчлөлт явжсэн. Энийгэж Чингис хаан өөрөө бас тунгасан байдаг юм уу? Монголын нууц төвчөний 140-с дээр өөрийн хүчээр эзэс бол эцэг тэнгэрийн хайраар эзэн бол эцэг тэнгэрийн хайраар эсрэг дайснаа дарлаа бий гэж үүдэг. Тэгэхээр тэр хүн ямарваа нэгэн одоо хүчрэхэг байгаад өөрөө мундаг байгаа ч юм биш. Тэр онцгой тэр өөрчлөлтийн хүчийг бас тэр үедээ мэдэрсэн хүн байсан учраас ийм том улс орнуудад одоо өөрчлөлт шинжил тэнцээ байсан бурангуй шашнуудыг байранд нь тавиад тэнд өөрчлөлт шинжил дэлхийн оюун санаа, дэлхийн төр олон олон өөрчлөлтийг авчирж байсан. Тэгэхээр би яг л энэ цаг шиг цаг Монголд бас тавьж ирж байгаа л үг гэж боддог. Тэр оюун санааны өөрчлөлт гэдэг бас их гоё юм л да. Тэгээ оюун санаа бас эрүүл сарвал эрүүл байж тий. Хүн бүхэн одоо эрүүлэр бүх юм их сэтгэн тий. Мэдээж хэрэг одоо юу гэдэг нь архны хамааралтай болцсон хүн бол оюун санаа бол маш их тогтолтой болсон байгаа. Тэгэхээр тэрэн дээр бол хүн өөрөө дотроос оюун санаагаараа эрүүл байж, тэг өөрчлөгдөж, тэгжээж бас нэг эрүүл тэг амьдралын хэм маягч тэр тэг оюун санаа бас эрүүл байх юм болов уу гэж бодож байна л дээ. Тэг одооний нийгэм дээр бас ингээл хүн болгон ер нь ол сэтгэл санааны маш хямралтай тэг ийм байгаад байна л дээ. Тэгэхээр тэрийг бас тэг ер нь
ер нь бол сэтгцийн асуудал байна л гэж яриад байгаа. Тэгээ зүгээр хүмүүсийн одоо яриагаар бол тэгэхээр тэрийг бас ингээд өөрчлөхөд бас тэг өөрөө тэрэнд бас хувь нэмэр оруулж ийж мэдээж энэ өөрчлөлт нь гаднаас хүн мянга юм хилээд тэг чи сайхан болон чи тэгнгээд ингэж өөрчлөгдөн гэдэг бол байхгүй тий. Хүн өөрөө дотроосоо өөрчлөгдөж ийж ойр хавиа өөрчлөн тий. Тий. Тэгээ аз уулж бидний хувьд бол 400 500 жилийн өмнө бид нэр ус ингээд одоо биднэрт одоо шилбэл монжийн дарлал бас тэгээ харин шашин одоо орж ирээ. Дараад нь бид нэр 21 онд бороотой хөнгөө үзлээ гараа. Дараад нь арчил зах зээлийн нийгэмд ороод бид нэр үнэхээр бас олон адрамата түүхийн замаар явж ирсэн тийм үү. Гэхдээ өнөөдөр монголчуудын хувьд бол бид нэр бас үннийг мэдж авах асарх болон үе таалгуу цаг үеийн ус болсон байгаа. Тэгээ энэ монголчуудын яг одоо хэлдгээр ороо бус гаж ярьдаг. Бидний нөгөө хуучин монголын ус төрчөний хэлгээр бол орондоо орох завгүй орчилтон дэмцэж хүнжилдөө орох завгүй орчилтон тэнцэж яах гэдэг шиг тийм үе байна. Гэхдээ бид нэг юм сайхан бүх хүмүүс өөрчлөлтийн хүчээ мэдрээд ирвэл монголчууд үнэхээр өстой нөгөө нөгөө бөөрн бүсэндээ цэрэн цээжэндээ байгаад монгол ус одоо хөгжсөн шиг хөгжөж бас бид нэр одоо эн тэнгэр газрыг бүтээсэн бурхан эзэнтэйгээ хамт залгагдаад ирэхэд монголчуудад бидэнд бүх болцоо бүх мэдлэг чадвар тэгээд бас түүхэн тохиоллынхаа цаг нь байна. Тэрнээс биш одоо цаг нь болоогийн үеийн төлөө бид нар нэг одоо ингэж чөлөөтэйгээр бид нар ингэ ярих цаг биш байсан багт модгүй л цаг нь болсон учраас би ч гэсэн одоо ингэ танаа нэвтрүүлгээр ороод өөрхөө өөрчлөлтийн түүхийг ярих болцоотой болж байгаа гэдэг нь бол сайхан цаг эн цахим цагаа эсвэл гэж бодож байгаа. Тэгэхээр бас та хүрэлцэн ирж маш сонирхолтой тий өөрийнхөө түүхийг яриа тий ингээд маш гоё мэдээллийг хүргэсэнд маш их баярлалаа. Тэгээд ойр хавтай ч гэсэн тий бас энэ нөлөөллийг үзүүлээ тий энэ сайхан амьдралын тий өөрчлөлтийг хүмүүст бас түгээж яваарай гэж хэлмээр байна. Тэгээд баярлалаа. Тэгээд өөрчлөлтийн хүч номыг гэдэг бол 77-11-40-40 гэсэн утас байгаа. 77-11-40-40. Тэгээ энэ утаслуу яагаад энэ өөрчлөлтийн хүч гэдэг номыг бас үн төлбөргүй авах бас хүмүүс болцоотой. За тэгээ энэ өөрчлөлтийн хүч номыг аваад тэгээд хүмүүсийн өөрчлөгдсөн түүхийг уншаад үзээд үнэхээр сэтгэлж хөдлөж байвал та бас өөрчлөгдөх болцоотой. Яагаад гэвэл энэ бүх зүйл бол сонсохоос эхэлдэг. Дараад нь харахаас үзэхээс судлахаас эхэлдэг. Тэгээ энэ бүх зүйл танд болцоотой. Сайхан Монголыг бас хамтдаа өөрчлөлтийн хүчээр бий болгоёч гэж байна. Баярлалаа. За тэгэхээр үзэгчдээ өөрчлөлтийн хүч төслийн бас энэ номыг доорх утасны дугаараар бас лавлж асуугаад бас номыг авах боломжтой юм байна шүү. Тэгээд мэдээж хэрэг хүн өөрөө дотроосоо өөрчлөгдвөл нийгэм ч гэсэндээ өөрчлөгдөн тий ойр хавийн хүмүүс ч гэсэн өөрчлөгдөн сайн сайхан амьдрал бий болно. Тэгээд энэ зүйлийг бас тий ярилцлаганд орсон тий танд маш их баярлалаа. Тэгээд зөв зүйлээ хүлээж аваад тий энийг бас манай ер нь бол зүгээр шашин гэхээр хүмүүс ингээд туйшраад явцдаг тий туйшрах бишээ энэ бол хүн өөрийн сэтгэл зүрэх дотроо байгаа зүйлийг үннийг хайж тий ингэж амьдрах нь зөв юм биш шүү гэдэг бас үзэгч та бүхэндээ хэлмээр байна. Тэгээд доорх утасны дугаараараас лавлж номоо бас сонирхж байгаа хүмүүс нь тий уншаад маш гоё түүхүүд байна. Энэ бол зүгээр бодит амьдралын ихэл хүмүүсийн тий өөрчлөгдсөн юм сайхан түүх байгаа учраас бас нэг уншаад үзэрээ гэж хэлмээр байна. Тэгээд UBS-тэй хамтдаа кофе цай нэвтрүүлэгтээ хамт байсан үзэгч та бүхэндээ баярлалаа. За баярлалаа.